Монголын шүүхэд цахим засаглалын иргэн ирлээ. Бүх шүүх шилэн кабель холбогдлоо. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа програмчлагдлаа. Зайнаас сургах хэргийн оролцогчид цахим хэлбэрээр шүүх хуралдаанд оролцох нөхцөл бүрдлээ. Шүүхийн ерөнхий зөвлөл. Шүүхийн ерөнхий зөвлөл үзүүлж байна. Нийгэм шудраг байхын гол үндэс нь шудраг шүүхтэй байх явдал юм. Хараат тус шудраг шүүхгүйгээр амжилтанд хүрсэн улс үндэстэн үгүй билээ. Шудраг шүүх нь иргэдийн эрхчлөөний асуудал төдийгүй улс үндэстний хөгжилд хувь нэмрээ оруулдаг чухал зүйл юм. Тухайлбал шудраг шүүх нь улсын эдийн засгийг 10% өсгөдөг гэдгийг эрдэмтэн судлаачид аль хэдийн тогтоосон байна. Үүний нэгэн адилаар Монгол улс шүүхийн тухай багцгуулыг баталж шүүхийн шинтгэлийг зоригтойгоор эхлүүлээд даруй 2 жилийн нэрийг үзэж байна. Нэг талаасаа шудраг шүүхтэй байх асуудал шүүх хэрэгбэдлийн байгууллагын ажилтны албан хаагчдын асуудал төдийгүй иргэн таны оролцооч үүнд маш чухал юм. Шүүхийн ерхий зөвлөөс бэлтгэдэг дэнс нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараараа шудраг шүүхийн талаар, шүүхийн нээлттэй тод байдлын талаар иргэд ямар байр суурьтай байдгийг сонирхлоо. За би Сүхбаатар дүүрэн иргэний шүүхэд ажилласан жилээр тогтоолох тухайхандсаа 1987-аас 92 онд цагдаагийн боолоор ажилласан 5 жил маань архивын лавлага гарч ирэх учраас иргэний шүүхт хандсан. За энэ маргааныг маань Сүхбаатар дүүргийн шүүх хүлээж аваад материалыг маш хурдан шуурхаа шийдвэрлэж өгсөнд их баярлж байгаа. Ялангуяа шүүх сайхан цэцэг цолбон туслах нар бол хэрэг материалыг маш хурдан шийдэж өгсөн. Шүүх бол шудраг болсон байлаа, хурдан шуурхаа болсон байлаа. Ийм учраас шүүхтээ баярлалаа гэж. Би анх 2013 оны 3 сарын 20-нд гэрээ хүчин төгөлдөр бус тооцоолох нэхэмжлийн шаардлагыг гаргасан юм байна. Тэгээд энэ нэхэмжлийн шаардлага гарснаас хойш ер нь нийтдээ 20 удаагийн шүүх хуралдаан болсон байдгийн. Тэ энэ хэргийг шийдэхийн тулд маш их тийм 3 хариуцагчтай ийм бас нэлээд эдрэгтэй хэрэг байсан л да. Тухай бүр шалтгаанд нь шүүгчийн туслагч нар чинь миний гаргасан хүсэлт, хариуцагч нарын хүсэлтээ чинь тухай бүрд маш тийм шуурхай шийдэж өгч байсан. Яг тэгэхээр энэ хэргийг чинь тогтоохын тулд шүүхийн шинжилгээний байгууллагуудаар дүгнэлт гаргуулах, тэгээд шинжээчийн дүгнэлт гаргуулах бас ийм үйл ажиллагаанууд бол явагдаж байсан. Тэгээд их тийм шуурхай асуудлыг шийдэж өгчээсэнд нь би бас шүүгчийн туслах нарт ч гэсэн шүүгчид ч гэсэн маш их баярлаж явдаг юм байгаа юм. Иргэдэд үйлчилж байгаа энэ үйлчлэгээний байгууллага гэдэг утгаараа шүүхийн маань энэ үйлчлэгээ бол хөнгөн шуурхай хохирогч шүүгдэгч нарт бол одоо хүрэгдэг тэр зар одоо бүх үйлчлэг нь бол одоо их хөнгөн шуурхай албан ёсоор хүрэгддэг гэж ойлгодог. Тэр шүүгдэгч нарын тэр үйлдэлсэн хэргийг бол шүүгч нар шүүж байгаа. Энэ дээр бол иргэдийн төлөөлөгч оролцож байгаа, иргэд өөрсдөө хохирогч хүмүүсийн оролцож байгаа тийм ээ арга барил. Тэгэхээр ер нь ямар нэгэн шүүгдэгчд одоо хариуцуулж байгаа тэр ялан хөндлөж байгаа ял нь бол маш зөв, маш их харилцан ярилцсан дүгнэлтүүд дээр бол үндэслэж тэгж гардаг. Тэгэхээр би бол энд бол зөв гарч байгаа гэж зөв шүүж, зөв дүгнэж одоо иргэн хохирогч шүүгдэгчийг хохирохгүй иргэн гэдэг талаас нь, иргэн хүний талаас нь маш их энэрэнгүй үзэж харж байгаа юм болоо да гэж ойлгож байдаг да. Иргэд та бид шудраг шүүхээр шүүлгэх хэрэгтэй. Монгол улсын шүүх 2014 оны эхний хагас жилийн байдлаар нийт 23447 хэрэг маргааныг хянан шийдвэрлэжээ. Гэхдээ хард цагаан үнэн худлын дэнс болсон шүүхийн шийдвэр хэн нэгнийг баярлуулж байхад өөр хэн нэгний сэтгэлийг гонцойлгож байдаг. Шүүх үндсэн үйл ажиллагаа болох шүүн таслах үйл ажиллагаа явуулж байгаа хавцад шүүхүү цаанаас одоо хэрэг маргаанаас шийдвүүлж байгаа хэргийн оролцогч нараа аль нэг талд нь шүүхөө шийдвэр гаргадаг. Өөрийнх нь эсрэг талд одоо шийдвэр гаргасан хэргийн оролцогч нар бол шүүх муу байна, буруу ажиллаж байна, буруу шийдвэр гаргалаа гэдэг ийм одоо гомдол, санал гаргаж одоо хэвлэл мэдээллийн байгууллагад хандаж бас ярьдаг. Энэ бол бас буруу юм. Шүүх бол яагаад бол хууль захирагдаж, хуульд нийцүүлсэн, чамд нийцүүлж одоо шийдвэрийг одоо гаргадаг. А нөгөө талдаа бол өөрийнх нь талд одоо шийдвэр гаргаж байгаа шүүхээр одоо өөрийнхөө эрхийг сэргийлж байгаа улсууд бол шүүх сайн ажиллаж байна, зөв ажиллаж байна, шүүх одоо шийдэж байна гэдэг асуудлыг бол өдөр тутамдаа шүүхийг шандаж хэлж яадаг.
хохирогч болон хохирчны ар гэр бол хөвчлэн гомдолтой гомцсон хүмүүс л ирдэг, зовсон хүмүүс л ирнэ. Тэгээд бас шүүгдэгчний ар гэрийнхэн ч гэсэн бас нөгөө хэрт холбогдсон хүмүүстэй сэтгэл санаа зовсон зовсон. Тэгээд яах вэ хүүхсэн хүмүүс л ирдэг шин. Мэдээж нөгөө нэг уур бухимдалтай гомцсон хүмүүс янз бүрийн харьцаа янз бүрийн зан авир гаргана л та, тэр хүмүүстэй айлуулах, тайван учирлаж тайлбарлаж хийж ойлгуулахыг хүсэж байдаг. Эрүүгийн шүүх бол эрүүгийн эргээ шийдүүлж байгаа хэрэгээр оролцогч нар ямар хүмүүс байдгийг бол нэг нь гэмт хэрэг үйлдэлсэн, нэг нь хохирсон хүмүүс. Иргэн дээр бол зүгээр гэм хорийн очирсан хохирлоогоо аргуулах гэж те бас их хэмжил гаргадаг шүү дээ. Эрүүгийн туслахуудын үйл жоохон хүндрэлтэй гэвэл эцэслэн шийдвэрлээгүй байхад одоо хохирогч нар ирж одоо ийм учиртай байна. Ингээд тайлбар гаргадаг шүү дээ те. Тэгээ нэгэнт шүүхийн шийдвэр гараагүй байхад шүүгчийн туслах нар ингээл наан бид нар ингээд ах одоо ийм байх хэрэгтэй гэдгийг хэлэхгүй шүү дээ. Наан болж игэл тэр хүмүүсээ тайвшруулаад та ийм байна. Одоо хэргийг одоо шийдвэрлэлт ийм байх хэрэгтэй гэдэг эрх үүргийг бас ойлгуулад ингээд явдаг. Шүүхээр ирж байгаа иргэд нэг мөрдөн байцаалт прокурорын шатнаас ирж байгаа шүүх эцэслэн шийдвэрлэж байгаа учраас нэлээд тийм хэргийнхаа талаар нэлээд ойлголттой болсон зарим иргэд ирдэг. Зарим иргэд бол хэргийн талаар ойлголтгүй ирдэг. Байцаагч нараа одоо хэргийн материалтай бүрэн гүйс танилцуулаагүй гэсэн жон гомдолтой ирдэг. Тэгээ шүүгчийн туслах нараас ихэнхдээ зөвлөгөө авна гэж хэлдэг. Энэ нь болохоор шүүхийн ажилтнууд одоо хоёр тал байгаа шүү дээ. Хохирогч, шүүгдэгч гэдэг. Аль нэг тал нь зөвлөгөө авъя гингүүт нэг талд нь одоо тий та тэр газраас очиж зөвлөгөө аваа гэж хууль зүйнсэн хүрээлэн заагаад явуулах ч юм уу. Тэгэхээр нэг талд одоо яагаад энэ шүүгчийн туслах одоо үйлчлсэн гэсэн тийм угаар. Угаас бид нар чинь зөвлөгөө өгч болохгүй гэсэн хэрэг оролцогч нарт тийм юу байгаа. Тиймэрхүү юмнуудтай л жоохон хүмүүс ирдэг. Гэтэ ихнэг нь ерөнхийдөө мөрдөн байцаалтаас прокурорын шатнаас дамжиж ирж байгаа болохоор ихнэг нь хэрэгүүдээ ерөнхийдөө зүйл ангуудаа мэдцээрдэг. Шүүгчийн туслахаар одоо бараг 9 жилээр 10 жил ажиллаж байна. Тэгээд энэ хугацаанд шүүхэд баярлалаа гэж хэлжсэн хүмүүс маш олон байсан шүү. Тэгээд ялангуяа ерөнхий шүүгчийн туслахаар би 78 жил шүүх ажиллаж байна. Тэгээд хянан магадлан хугацаанаас ялыг хугацаанаас өмнө тэнсэн суллах энэ асуудлаар шүүх хуралдаа хийгээд бол маш их баярлсан, догтлсон. Төр зэсэгтээ баярлалаа, шүүх бүрэлдэхүүндээ баярлалаа гэж хэлгээд гарч байгаа хүмүүсийг харах маш их сайхан байдаг. Шүүх бол ихэнх нь хохирогч нар л их гомдолтой байдаг. Шүүх хуралдаанд ороо шүүхийн шийдвэр эцэслэн гарсан тохиолдолд бол баярлалаа гэдэг үгээр нь хөвчлэн эрүүгийн шүүхт бол бараг хэрэгэлдэхгүй дээ. Хохирогч нар бол бүгд л гомдолтой хохирсон, мэдээж хохирсон хүн чи юу гэж баярлалаа гэдэг үгийг хэлээд явах. Одоо мөнгөө яаж авах вэ? Хохирлоо яаж барагдуулах вэ? Энэ мөнгийг би хизээ хинээс яаж гаргуулж авах вэ гэж маш их бухимдалтай байдаг. Хэрэг маргаанд ялагдсан тал нь шүүх шудраг бусаар шийдлэх хэмээн гомдлож хоцордог. Гэхдээ гагцхүү шүүхийн шийдвэр шудраг байх ганц л зарчимтай бөгөөд шүүх үйлчилгээний байгууллагын хувьд иргэдэд ил тод нээлттэй байх учиртай. Монголын шүүх нээлттэй боллоо. Иргэн та дурын шүүх хуралдааныг үзэж болно. Иргэн та бүх шатны шүүхэн шийдвэрийг шүүх цэгмээ сайтаас үзэж болно. Шүүхийг нээлттэй болгосон нь олон нийтийн хяналтыг тогтоох үндэс юм. Энэ бол шүүхийн шинтгэлийн үр дүн. Шүүхийн ерөнхий зөвлөл. Хичээлээ үзэж байхдаа онлайн үед үзэж байгаа ч тэр онлайн зөвлөдөө тодорхой хэрэгүүд дээр яаж шийдсэн гэдгийг мэдхийн тулд тэр болсон тогтоолуудыг уншиж бид нэр энэ нь юм байна гэж ялгах ойлголт төрдөг хгүй. Тэгэхээр тэр тогтоолуудыг харснаар бид нэр хичээлүүдийнхаа хоорондоо ойролцоо утгатай үг тайлбаруудыг ойлгодог гэсэн. Би бол шүүх цэгмээр үйлчлүүлдэг. Гэхдээ шүүх цэгмээр одоо өөрийнхөө гэсэн тодорхой тийм шүүхийн тогтоолуудыг өөрийнхөө хүрээнд одоо өөрийнхөө авах ёстой мэдээллийг олж авч чаддаг. Тэгээ олж авснаар бас өөртөө бүтээмжтэй өөрийнхөө хийх ёстой зүйлийг хийж чадж байгаа. Тийм учраас шүүх цэгмээр рүү орж ашиглаж одоо мэдээлэл авч байгаадаас маш их баяртай байгаа. Өмнө нь бас мэдээс авах боломжийг
болох хүмүүс байсан. Үүнийг илүү нэмэгдүүлж дэлгэрүүлж ийм боломжийг нээсэнд нь бол шүүх засгийн мэнийг ажиллуулж байгаа хүмүүстээ бол оюутнуудаа төлөөлөлөд талархад эдэр хийх нь зүйтэй ахаа гэж буйхаж үзэж бодож байна. Шүүх цэмэнийг ажиллуулдаг хүмүүст маш их баярлж байна. За энэ сайтыг гарч ирэхээс өмнө бол яадаг байсан бэ гэхээр одоо өмгөөллийн туршлагатай гарцаагүй яг тэр хэрэг маргаанд орсон багш нар юм уу орсон өмгөөлөгч нараас одоо тийм шүүхийн шийдвэрүүдийг цуглуулах тийм ээ энэ ийм хүрээнд л ашигладаг сурж одоо сургаар олох тийм хэлбэрээр л бид нэр явж исэн бол өнөөдөр бол захим сайтад хандаад түүнийг олж өөрснөө үзээд ингээд одоо хэн хүн чөлөөтэй ашиглах ийм өргөн боломж нэгдсэн. Одоо юу гэдгийг 10 шүүхийн шийдвэр дээр ажилласан оюутан бид нэр бэлтгэдэг байлаа гэж бодох юм бол өнөөдөр тэр тоо хэд дахин өсөв тийм ээ оюутны чанар чадвар бол тэр хэмжээгээр өсөв. Оюутнууд төгсөөд шүүх танхимд очиж шүүгчийн туслах ажилтнаар ингэ заавал ажиллаж шүүхийн шийдвэртэй танилцдаг байсан бол өнөөдөр тийм биш тийм ээ. Ийм л одоо өөрчлөлтийг бол авчирсан. Нүгээр авал бол үнэхээр чухал. Бид нөгөө хавц тэргээсгээ болон хийгээл нөгөө шүүгчдээс гуйдаг эсвэл нөгөө прокурорс гуйдаг эсвэл нөгөө эрүүгийн иргэн төв архивээс гуйдаг тийм байсан бол одоо шүүгчийн мэн шууд татаад хэрэгдэх боломжтой болсон. Энд нэг талаараа шүүхийн шийдвэр юу болчихно олон нийтэд ил тод болчихно. Тэгээд тэрэнд нь бас нөгөө мэрэгжлийн хуульчид ч юм уу те юм судалгаа хийдэг байгууллагад судалгаа хийхэд бас дөхөн болчихж байгаа. Энэ шүүх хурлын нээлттэй танхим ажиллуулснаар сэтгүүлчид нар заавал тэр шүүх хурлын танхимд орж суулгүйгээр мэдээллийг гаднаас нь авах боломжтой болж байгаа. Тэр нь бидний өдөр тутмын шуурхай үйл ажиллагаанд маш их тус хүм нэмэр болж байгаамаа. Сүүлийн үед бол бас хэвлэлийн одоо шүүх хурлуудыг сурвалжлахад бол арай нааштай тийм алхам бий болсон гэж хэлж болно. За тухайлбал одоо жирийн иргэн ч юм уу за хэвлэлийн гэхэд мэдээллийг бол шууд сайтнаас авах юм боломж бүрдэж байна. За дээрэс нь бол сар бүр одоо тэр ер нь бол ямар хэрэгүүд гарсан, ер нь шүүхэд ямар шимтгэл хийж байгаа талаар бол мэдээлэл өгдөг орсноор харьцангуй бол бас арай дээрдсэн гэж хэлж болно. Гэхдээ ер нь бол бас нөгөө зарим шүүх хурлууд бол хаалттай болгож за хэвлэлийн орох боломжгүй мэдээлэл өгөхгүй ч гэдэг юм. За хэвлээ шүүх хурал дуусны дараа бол шүүгчээс прокуророос мэдээлэл авах ихэд бол одоо өгөх боломжгүй ч гэдэг юм ийм хариултууд бол их байдаг. Ер нь цаашид бол нөгөө нээлттэй болох иргэдийн дунд бол нээлттэй болох тусам бол хардлага сэрдлэг бол бага болно. Тэгэхээр энэ дээр бол илүү бас нээлттэй болоход бол тодорхой алхам хийх байхаа гэж бодож байна. Нээлттэй шүүх хөтөлбөрийн хүрээнд нийслэл орон нутгийн 15 шүүхэд нээлттэй шүүх танхим ажиллаж байна. Иргэн та нээлттэй танхимаас тухайн шүүхийн үйл ажиллагааны талаарх мэдээллийг өөрөө олж авах боломжтой боллоо. Шүүх хуралдааны үйл явцыг дуу болон дүрсээр бичиж баталгаажуулдаг боллоо. Одоо нийт 40 шүүхийн 85 шүүх хуралдааны танхимыг техник хэрэгслээр тоноглоод байна. Шүүхийн ерөнхий зөвлөл. Шүүхэд бүх хэрэг маргааныг шүүхийн журмаар шийдвэрлэдэг вэ. Тухайлбал шүүхийн эвлэрүүлэн зуучлал нь эвтэй найртай нөхөрсөг байдлаар аливаа маргаанаа шийдвэрлэх гарцыг иргэдэд олгодог давуу талтай юм. Эвлэрүүлэн зуучлалыг иргэний эрх зүй маргаан, хөдөлмөрийн ганцаарчилсан маргаан, гэр бүлийн харилцаанаас үүссэн маргаанд хэрэглэнэ. Түүнчлэн хуульд тусгайлан заасан тохиолдолд дээр дурдснаас бусад төрлийн маргаанд эвлэрүүлэн зуучлах ажиллагааг хэрэгжилж байна. Би нэг сүүх хариуцдаг сүүхэн захирал байна. Тэгээд манайх бол төлбөр төлөөгүй оршин суугчид байдаг. Тэгээд тэрийг бол урд өмнө одоо шүүхөр бас явж ирсэн. Хугацаа бол бас заадаг юм байлээ. Тэр хугацаагаараа бас жоохон тодорхой нийтэд жоохон удах барих тийм тохиолдол байдаг. Одоо 2014 он гараад энэ эвдрүүлэн зуучлах хэсэг гэж нэгц үйл ажиллагаа явуулж ирснээс хойш би одоо дараачихаа оршин суугчдыг энэ тавч байгаа хэсгэр бол дамжуулан шийдвэрлэж байна. Их түргэн хугацаанд шуурхай барагдуулж өгч чад эвдрүүлэн зуучлах хэсэгтээ баярлалаа. 2014 оноос эвлэрүүлэн зуучлах төв гэж үйл ажиллагаа эхэлсэн. Энэ үйл ажиллагаа эхэлснээр бас одоо өргөдөл гаргагч бидний ажилд бол нэлээ түргэн шуурхай явдаг ач холбогдолтой юм үйл ажиллагаа болсон. Энд нь бид нэх баяртай байдаг. Ерөн шүүхэд бид нар баярлж явдаг. Тэгэхээр эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагаанд голдуу шүүгч нар шүүхэд ажиллаж байсан улсад ажилладаг учраас бид нар хэл амархан олцоод тэг асуудлыг богино хугацаанд шийддэгт бид нар баярл талархаж явж байгаа. Тийм учраас бид нар эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагааны цааш нь амжилт хүсээд ажилтнууд нь шүүхийн ажилтнууд нь баярлалаа гэж хэлээд байна.
төр төмөр нүүртэй гэдэг. Хуулийн өмнө хүмүүр тэгш хэрэгтэй. Гэм буруутан хэн боловч шийтгэлээ хүртэх шудраг үнний ганц л хууль бий. Төрийн нэрийн өмнөөс ялын тогтоол унших, зөвд зөөлөн, бурууд хурц байж, үнэн худал, хар цагааныг дэнслэх эрх зөвхөн шүүх засаглалд тэр дундаа шүүгчдэл байдаг. Төр төмөр нүрээ үзүүлж гэм буруутныг гисгэх нэгэн өдөр байхад гэм бурууга ухамсарласан нэгэнд өршөөл үзүүлж хугацаанаас өмнө суллах тохиолдолж бас бий. Та бүхнийг засавч хүмүүцсэн хөдөлмөрт хандлагаараа өөрсдөө зөв хүн болгож төлөвшүүлсэн нийгэмд та бүхний дахин гэмт үйлдэл хийхгүй байж чадна. Мөн нийгэмд аюулгүй болсон гэж хорхангаас та бүхнийг тодорхойлсон. Үүнийг нь прокурор дэмжсэн. Мөн та бүхний хувийг тавьсан баримтуудыг үндэслээд шүүх та бүхний идэлээгүй үйлчлэх хугацаанаас өмнө тийсэн суллаа. Шүүх тандч баярлснаа илэрхийлж байна. Нийгэмд ахиж гэмт хэрэг толбогдохгүй нийгэмшиж сайн ажиллахын төлөө хичээх болно. Энэ гаргасан үйлдэл бол маш их гэмшдэг. Тэгээд одоо энэ хамт олон донд байгаа засварлан мөчлөө би хөдөлмөрөөр болон өөр бас харьцаагаараа болон янз бүрийн юмар ер нь авсан. Тэгээ би энийг гаргаад энэ нийтэд олон ихтгэл найдвар хүлээлгэж байгаа шүү. Прокурор болон намайг хүлээж авах хотоо амрагсаатанда би энийг ажил хөдөлмөрлөөр нь харуулна гэж бодож байгаа. Шүүхэд анжид одоо баярлсан талхасрнаа надад ихтгэл өгсөнд баярлалаа л гэж хэлээ. Шүүх шударга энэ бүхэнд би маш их талархаж байна. Тэгээд ямар ч хэлсэн энэ хүмүүст боломж олгож тэнсэн суллна гэдэг чинь маш их хариуцлагатай байсан. Маш их ихтгэл хүлээлгэсэн зүйл учраас энэ итгэлийг алдахгүй. Төрөөс оноос ял шитгэлээ хүлээгээд идэх хугацаагаа идлээд өндөр магадлангаар суллагдаад яг одоогийн байдлаар маш их баяртай байна. Энэ ангийн хамт олон бол шүүх бүрэлдэхүүнд бол маш их баярлж байна. Надад итгэл хүлээлгэж өндөр намайг хугацаанаас өмнө тэнсэн сулсан хувьд маш их баяртай байна. Өнөөдөр ингээд шүүх магадлалд ороод гарч байгаатай сэтгэл өндөр байна. Одоо шүүх магадлалд маань тэнцүүлсэн шүүгч болон прокурортой баярлалаа. Тэгээд би тэр хүмүүсийн итгэлийг алдахгүй гараад дахиж амьдралд алдахгүй гэр бүлийнхэн төлөө амьдралын сайн сайхны төлөө зүтгэж амьдрнаа л гэж хэлээ. Энэ шүүх магадлал бол хүний нөгөө хэр хүмүүцсэн төлөвсөн байдлыг хэлж үлдсэн хугацааг тэнцэлж гаргадаг учиртай. Тэгээд маш их баярлж байна. Өөрөө хүмүүцсэн гэж үзээд албаагч нар маань энэ прокурор шүүхэд маань тэгж үзээд намайг сулж байгаад маш их баярлж байна. Монгол улсад шүүхийн шинтгэлийн асуудал эрчимтэй өрнөж байна. Шүүх шинчлэгдэж байна. Баярлалаа гэдэг үгийг иргэд шүүхэд хандан илгээдэг болжээ. Шүүхийн шинтгэлийн асуудал дээр ч иргэдийн сэтгэл ханамж өндөр байна. Шүүхэд хандсан иргэн хуулийн этгээдэд жиргэлгүй түргэн шуурхай нээлттэй ил тод үйлчлэх тал дээр хэрхэн анхаарч байгааг үзэгч та бүхэн хүлээн авч үзсэн баг. Дараагийн дугаараар дахин уулзалтаа баяртай болчихлоо. Монголын шүүх нээлттэй боллоо. Иргэн та дурын шүүх хуралдааныг үзэж болно. Иргэн та бүх шатны шүүхэн шийдвэрийг шүүх цэгмээ сайтаас үзэж болно. Шүүхийг нээлттэй болгосон нь олон нийтийн хяналтыг тогтоох үндэс юм. Энэ бол шүүхийн шинтгэлийн үр дүн. Шүүхийн ерөнхий зөвлөл. Монголын шүүхэд цахим засаглалын иргэн ирлээ. Бүх шүүх шилэн тайвад холбогдлоо. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа програмчлогдлоо. Зайнаас сургах хэргийн оролцогчид цахим хэлбэрээр шүүх хуралдаанд оролцох нөхцөл бүрдлээ. Шүүхийн ерөнхий зөвлөл.
шүүхийн ерөнхий зөвлөл үзүүлж байна. Сайн байна уу? Танд юугаар туслах вэ? Сайн байна уу? Энэ шүүх шинжлэгдэж байна гэдэг бол тийм ээ. Шүүхийн захиргааны тухай хууль шинээр батлагдсан. Иргэд олон нийтийн саналыг цахимаар болон бичгээр авч шийдвэрлэж байгаа. Өвн саналаа гэж болох уу? Болно. Иргэн та саналаа цахим хаягаар болон харьяа шүүхийн байранд очиж шүүхийг шинтгэх таны санал хайрцагт бичгээр гаргаж болно.